Мөзийн хадгалт хамгаалтын орчин дээр бол харин одоо хамгийн санаа зовоосан асуудал ерөнхийдөө тэр байна тий. Яг нь үзмрүүдээ одоо сэргээн цэцэрлээд үзлэнгээ гаргаад бэлэн болгоод үзэр нь буцаадаг. Харин тэгээд орон нутгийн үзэгүүд маань бас зарим талаар бол тэр хадгалт хамгаалтын хувьд бол ер нь жаа хүндрэлтэй байдаг л да. Орон байрны асуудлаас үүсэлээд хадгалах нөхцөл энэ төр бол зарим үзрүүд бол жаа хүндрэлтэй байдаг. Энэ талаар орон нутгийн үзээ болон орон нутгийн тэр захиргааны байгууллагууд бас энэ дээр анхаарал татаж ажиллаж байгаа хөө.